Өнөөдөр манай санхүүгийн зах зээлийн за юу аливаа улсын санхүүгийн зах зээлийг нь гурван ийм дугаар оо сууг байдаг. Банкны зах зээл, за даатгал хөрөнгөний зах зээл. За тэгэхээр энэ гурван маань өөр өөрсдөө чиглэлийн үүргийг одоо 100% гүйцэтгэв бас энэ санхүүгийн зах зээл нь өөрө тогтвортой байж ирд юм байна. Аль нэг нь тоглолтоор санхүүгийн зах зээл бүхэлдээ одоо тоглох юм эрсдэл үүсдэг. За тэгвэл өнөөгийн байдлаар энэ хамгийн сул өвчтөд байгаа маань энэ даатгалын одоо зах зээл болж байна. За үүнийг хэмждэг нэг юм хоёр сонирхолтой үзүүлэлт байгаа. За нэгдүгээр энэ даатгалын зах зээлийн идэвхжил гэж орчуулод байгаа юм. Энэ маань юу вэ гэхээр нийт даатгалын хураамжийг дотоодын үнэтэй түнд нээлж байгаа хувьжээ. За олон улсад бол энэ бол нэг 6 7 8% байдаг бол манад 1% хүрэхгүй бүр 0.6% буюу бүр 11-12 дахин баг. За нөгөөх нь энэ даатгалын хураамжийг нэг хүнд ногдохоор хэмждэг байгаа. Тэр нь одоо манай 87.8 мянган төгрөг. За энэ олон улсын дунджаар одоо нэг 200-аас 300 доллар байдг үл ингээд харьцуулах юм бол 7-аас 8 дахин бага байгаа юм. За тэгэхээр энэ хоёр үзүүлэлт маань ийм сул байна гэдэг маань одоо даатгалын зах зээлийн үүрэг, санхүүгийн зах зээл дээр одоо зохицуултын энэ үүрэг маань да нийгмийн талдаа энэ хариуцлагын үүрэг маань. За иргэдийн талаас одоо энэ даатгалын зах зээлийн тухай мэдлэг энд оролцоо сайн дурын даатгалын тогтолцоосоо маш сул өгдсөн байгаа нь ингэж харагдчих. Тэгэхээр эдгээр одоо үзүүлэлтүүд сул байх тусмаа энэ даатгалын зах зээлийн эрсдэл төр төр ирж идэг. Төр төр ирж идэг гэсэн үг. Өөрөөр хэлбэл татвар төлөгчдийн мөнгөөр одоо аливаа гамшиг ослын ийм эрсдлүүд одоо төсөвдөр ирэх ийм эрсдэл өндөр байгаад байна. За тийм учраас цаашдаа одоо энэ эрсдлийг бууруулах, за энэ даатгалын зах зээлийг одоо идэвхжүүлэх, за иргэд аж ахуйн нэгжүүдийн даатгалын одоо хамрагдах, сайн дурын төр мэдлэгийг сайжруулах. За төрөөс одоо энэ их зүүн зохицуултыг нь одоо хийж өгөх. За мөн даатгалын компаниудын одоо санхүүгийн хариуцлага, нөхөн төлбөрийн хариуцлага, за мөн даатгалын зах зээл дээрх одоо иргэдэд үзүүлэх одоо санхүүгийн мэдлэг, энэ үйлчлэгээ энэ бүхнээр одоо энэ гурван талаасаа одоо идэвхжилт хийх ийм шаардлагатай болж ирж байгаа юм. За ер нь одоогийн байдлаар энэ одоо төрийн оролцоо, төрийн эрсдлийг нь бууруулах, санхүүгийн зуучлалын одоо даатгалын компаниудын идэвхжилтийг сайжруулах ийм зорилгоор 22 ийм салбар хуулиудад заавал даатгал тийм ээ, заавал даатгал, албан даатгал, даатгалын ийм зарлтууд байдаг, зохицуултууд байдаг гэдэг чи. За эдгээр нь хэрэгжилт нь муу, гүйцэтгэл муутай улмаас одоо даатгалын зах зээл маань одоо бидний хүсэн хүлээж байгаа тэр шаардлагын хангалт хөвжиж ирж чадахгүй байна гэж. За тийм учраас одоо даатгалын хууль, даатгалын зуучлалын хууль, за жолоочийн хариуцлагын даатгалын хууль, за мөн гамшигын болон ослын үеийн одоо даатгалын тухай хуулиудыг мэрэгжлийн байгууллага болох одоо санхүүгийн зохицуулах хороноос сангийн яамтай хамтраад өнөөдөр бид одоо хилцүүлэхэд бэлэн болчиход байгаа юм аа. За ийм учраас ойрын хугацаанд одоо олон нийтийн хилцүүлгүүд хийгдэн зангид эрх намар чуулган хилмигц энэ одоо хуулийг өргөн барьж одоо ойрын хугацаанд эдгээрийг одоо батлах шаардлагатай болж ирж байгаа гэсэн үг. За ингээд ерөнхий мэдээлэл маань энэ. За ингээд энэ даатгалын зах зээл дээр энэ төрийн байгууллагуудаас ямар үүрэг өрөлтөө олгосдөг вэ гэхээр, за засгийн газар талаасаа энэ даатгалын бодлого, энэ тогтолцооны асуудлыг бол хариуцж явах юм байна. Өөрөөр хэлбэл иргэцэн зохицуултуудыг одоо хийх ийм үүргүлдэг. Харин энэ зах зээлийн одоо хяналт тавих зохицуултын үүргийг бол одоо санхүүгийн зохицуулагаар гүйцэтгэдэг байгаа юм. Ийм чиг үүрэгтэй.